Улсын хурлын байнгын ороод энэ оны улсын төсвийн тодтолтой холбоотой хуулийн төслүүдийг хэлсэж байна. Сар тахлын үед 2 настай хүүхдүүдэд цэцэрлэгт хамруулах боломж уулсан. Дээмэс эмэгтэй гишүүд хүүхд тарах үйлчлэгний зардлыг нэмэгдүүлэх зарчмын санал гаргаж, холбогд байнгын орооны гишүүд дэмжлээ. Улсын хэмжээнд 2 настай 77,000 орчим хүүхэд бий. Цар тахлын үед энэ олон мянган хүүхдийн эцэг айл нэг нь ажиллаа өрхөж хүүхдэд харах уу гэдэг асуудалтай тулгарч байгаа. Харин төсвийн тодтолт боловсрол шинжилгээ ухааны сайдын багцад хүүхэд харах үйлчилгээнд 2 тэрбум төгрөг нэмэгдүүлэх санал гарч гишүүд нэмсэн юм. Мөн зарим зардлаа танахыг ч дэмжлээ. Цэдвсүрэн сайд хэлж байна. Манайх одоо байсан төсвөө зарцуулцсан. Бараа хангамж материалын зардал гээд 2 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна гэдэг. Энэ нэмэгдсэн зардлуудаасаа хасч агаад боломжоороо танаад дахиж эргэж хараад тэгэд энэ 2.5 тэрбум төгрөгийг батлаад өгөөч. Сургалтын дүн үзүүлэлт сайтай оюутанд 10 жилийн хугацаатай хүүгүүгээр сургалтын зээл олгож ирсэн. Цар тахлын үед боловсролын зээлийг хасаж танаж болохгүйг хэлж байна. Зээл авдаг тийм ээ. Цалингийн зээл, тэтгэврийн зээл авдаг. Ломбардонд одоо эмэг өгчөө тавьдаг. Ингиж л хүүхдэд сургах ийм зовлон руу очтгоо. Тийм учраас бол энэ боловсролын зээлийн сангийн мөнгийг бол танахгүй харин одоо болж игэл нэмэгдүүлдэг байх ийм боломжоор бол бид нар хангах нь бол бас манай байнгын хорооны нэг хариуцж байгаа үүрэг баха гэж ингэж ойлгож байгаа. Хэдийгээр цар тахлын үеч гэлээ залуус дэлхийн их сургуулиудад суралцах боломж нь нээлттэй байна. Тиймээс шилдэг ихтэй сургуулиудад тэтгэлгээр суралцах зардлыг бууруулж болохгүй гэдгийг гишүүн мөнхцдэг хөндөж байна. Мөн сахим шилжилтийг эрчимжүүлэх ёстой гишүүд хүндсэн юм. Салбар болгоны энэ үндсэн чиглэл дээр нөө цахим шинжил хийнэ гэдэг нэг зорилтууд дандаа орцсон. Тэгсэн мөртөө төсөв мөнгө нь байхгүй. Тэгээд нэг ийм нэг л ажил болчиход байгаа юм л да. Тэгээ одоо төсөв мөнгө нь байхгүй байгаа ийм тохиолдолд одоо яаж одоо энэ сайдуудыг чи одоо тэгээ та нар цахим шинжил хийхгүй байх гэж хүмжлээ суух хэрэгтэй. Зар тахлын үед Монгол улсын засгийн газар захим шилжилтийг бүх яам салбарт хэрэгжүүлэхээр зорж байгаа юм байна. Энэ хүрээнд боловсролын салбар захим сургалтыг хуульчлахаар ажиллаж байна. Сангийн сайдын хэлж байгаагаар 2020 оны улсын төсвийн тодтолд иргэн аж ахуй нэгжээ дэмжсэн зарчим баримталжээ.